Сайн байцгаана үзэгчдээ, та бүхэндээ энэ орой мэндийг хүргэж байна. Монголын үндэсний кино урлагийн зөвлөл ТВ-с телевиз хамтран Монгол кино нэвтрүүлгийг та бүхэндээ цувралаар хүргэж байгаа. Бид 2020 оноос хойш бүтээгдсэн, үзэгчдэдээ хүртэл болсон кинонуудаас 10 киног онцлон та бүхэндээ цувралаар хүргэж байна. Энэ удаад ямар кино онцолж та бүхэнд хүргэхийг мэдээллийг одоо хамтдаа харцгаая. Хинт ч битгий хийдэг. Хинтээ уулзаж юу ярьснаа хинт ч битгий хэл. Багш нь хэд анх их орондоо ирээд өөрсдөө бид энд хоёрдугаар хүн байгаагаа анзаарсан. Яахаараа хөрөнгөтөн орны хөгжим хангинуулаад сууж идэг үлээ. За багшаа. Танай ангиас ёс суртахууны асар том доголдол гарлаа. Энэ нөхөр октын үзлэгээр жирэмсэн гэж гарсан байна. Энэ тэгээд багш нарын хурлаар авч хэлцэх асуудал мөн үү? Удирдагчаа ч өөрсдөө сонгох эрхгүй. Улс орноо мэдэх мэдлгүй явсаар өдөх хөрлөө шүү дээ. Энэ хүнд амралтыг нь өг. Тэр дээр их хэмжээний мөнгө, эрх мэдэл, олон жил аалзны тор шиг хэрсэн сүлжээ бүгд бүтэн тогтолцоо тэр чигээрээ байна. Монгол кино нэвтрүүлгийг дэмжин ажиллаж байгаа Денг Фарма, Кера Магнезинда маш их баярлалаа. Ингээд өнөөдөр студид маань Зориг уран сайхны киноны уран бүтээлчид хүрэлцэн ирсэн байна. Тус киноны найруулагч Гарамханд, за тус киноны бас гол дүр тоглосон урлагийн гавь зүтгэлтэн Баяр Магнах маань хүрэлцэн ирсэн байна. Та хоёрт энэ өдрийн мэндийг хүргэе. Аа, баярлалаа. За, гэхдээ өнөөдөр бол би нэвтрүүлгийнхаа яг хөтлөгч гэдэг талаас биш. Одоо энэ Зориг киноныхаа одоо продюсерийн хувьд та хоёртойгоо хамтдаа киноныхаа тухай ярьж үзэгчтэй бас киноны ардах тэр сонирхолтой мэдээллүүдийг бас хүргэе гэж бол бодож байна. За, тийм шүү дээ. Та ч одоо манай продюсер. За, тэгээ хамгийн түрүүнд эхлээд бол та бүхэнтэйгээ хамтдаа бас яг одоо үзэгчтэй хүрж байгаа энэ Зориг гэдэг уран сайхны киног хамтран бүтээсэндээ одоо хүртэл үргэлж бол баяртай, талархалтай бол явдгаа. Тэгээд олон уран бүтээлчид маань бас яг энэ удаагийн нэвтрүүлэгт маань бас цаг хугацаа заван таарахгүй байгаад тэгээ хамгийн үнэтэй хоёр хүний бол ямар ч байсан студидтэй бол урьлаа. За, тэгээд Зориг гээд энэ киног болохоор үзэгчд маань бол ТВ телевизээр бол нэлээд сайн үзсэн, бүх телевизэд бол бас байхгүй байгаа. За, тэгээд энэ киног хамгийн анх хийх одоо санааг бол манай киноны продюсер Понсалмаа болон одоо Төвшин Төгс хоёр маань бол санаачлаад, за ер нь бол яг энэ арчлын үетэй үеийг харуулсан, Монголынхаа энэ одоо чухал түүхэн үеийг харуулсан киног бол өөрсдөө бид нар хийж үлдээх ёстой юм байна гэдэг санаачлагыг гаргаад, за тэгээ бид гурав нийлж аваад, за одоо тэгээд ямар утга учиртай, ямар зохиолтой кино байх вэ, хинээр найруулах уу, хэн тоглох уу гэд ингээд хамгийн ихний одоо ажлууд маань эхэлж байжээ. Тэгээд тэр чинь бид нар 2018 оны сүлэр ахгүй юу, тэр ажил эхэлсэн нь. Тэгээ 19 онд хэдүүлээ чинь зураг авалт бол эхэлсэн шүү дээ. Зохиол бол өмнө нь маш өөр нэг зохиол гарцсан байсан. Тэгээд тэрний дараа бол бид нар эхлээд ер нь найруулагчаа олох хэрэгтэй байна. Тэгээ найруулагчтайгаа ярилцчихэж бас зохиолынхаа бас агуулга гаргах хэрэгтэй байна гэд хит хитэн бас найруулагч нартай бид нар уулзж исэн. Тэгээд тухайн үедээ манай продюсерүүд найруулагч одоо гармаатай ажиллая гэдэг шийдвэрийг гаргаад тэгээд энэ ажил эхэлж байжээ. За, одоо би найруулагчаас асууя. Тэгээд яг анх энэ нөгөө киноны одоо зохиол яригдах энэ одоо санааг ярьж эхлэх үед таны бодолд одоо ямар санаа орж ирж исэн бол тэр болгоно одоо бас кинонд оруулж чадсан болов уу гэд ингээд яриад эхлэе гэж бодож байна. Би тэр үед нөгөө Америкт байсан шүү дээ. Тэгээ нөгөө мэйлээр бид нар холбогдоод ярьж исэн. Тэгээд тэнд нэгдүгüрт нөгөө анхаарал өөр юмд төвлөрсөн. Тэгээ хоёрдугаарт санал тавихлаар нь би ер нь бол хийхгүй гэсэн бодолтой. Тийм. Тэгтээ нөгөө юм маш соёлтойгоор тэгээ би үгүй гэхгүйгээр хариу өгөхгүй юу. Тэгээ ингүүл ингэя ингээд за энийг ч зөвшөөрнө гэж байхгүй л дээ гэд. Тэгээд ерөөсөө эргэж бодоогүй. Тэгсэн чинь тэрний дараа нэг 7 хоногийн дараа за ингээд ойлголцлоо. Хэдэнд Монголд ирэх вүлээ гэсэн чинь би ч нөгөө давхгүй даваа тавьчихсан гэж бодоод тэгээ хариу өгсөн байсан чинь. Тэгээ би тэнд жоохон түргээ авч эхэлсэн л дээ. Би тэгээ юм унших хэрэгтэй болсон. Тэгээ мэдээлэл цуглуулах хэрэгтэй болсон. Тэгээд нэгэнт одоо нөгөө ингээд өдөр болгон уулзаад ийм тийм юм гэж ярилцахгүй учраас бас мэдээлэлээс жоохон хол байгаа учраас би яг юуг голчилж уншиж, юуг голчилж мэдээллээ гэж барьж авах хэрэгтэй билээ гэдэг юм бол жоохон бүдгэн байсан. Тэгэхээр ерөөсөө альва цаг хугацааг одоо тухайн үеийн урлаг уран сайхан бүхэлдээ төлөөлж идэг штэ. Тэгэхээр бид нэг 90-ад оны гэхээр за би ер нь нөгөө хөгжим их сонсох хэрэгтэй юм байна. Тухайн үеийн хөгжим, дуу тэ тэр ч гэсэн яг цаг үеэ шингээсэн байж идэг штэ. Тэр цөг үе ямар цаг үе байна? Яг тэрийг л тэр нотнууд дуугарч идэг, тэр яруу найраг нь дуугарч идэг тэр цаг үеэ. Тэгээ тэрэн рүүгэн шилжээд тэгээд албан тасалгааны цонхоор амьдрал сайхан харагдана гэдэг хоёр мөртөл Монголд буусан да. Үзэгчдийн хувьд болохоор одоо ингээд бид нэр найруулагчаас бол нэлээх нөгөө бид нэр ийм байх хэвээр, бид нэр ийм хийх хэвээр мэн гэж харж ирсэн. Тэгээд тэр үед чинь болохоор мэдээж арчлалын тухай хийн гэхээр арчлалтай холбоотой тэр нь болохоор бас ингээ арчлалын төлөө санаа зовдөг айгүй олон хүмүүс ингээ зөвлөгөөнүүд бол айгүй хөгжижсэн шүү дээ, тий. Нэг иймийн та нар заавал оруулаарай ч юм уу, тий. Энийг нь энэ талаас нь бас байгаараа хитрхи нэг талыг бити бариарай ч гэдэг юм уу. Тэгээ нөгөө санаж гин үү нэг хит хит ингээл нөгөө одоо нам харгалцахгүй айгүй олон хүмүүстэй уулзсан шүү дээ. Тий. Та ер нь ингээд нөгөө юунд ирээд яаж исэн бэ гэдэг айгүйх нөгөө зохиол дээр хэрэг болох юм асууж явсан байхгүй юу. Нөгөө одоо 80-ад оны үед нөгөө тэр хүмүүс маань Монголд ирээд ямар мэдрэмж авч исэн бэ, яаж исэн бэ? Тэг яг тэр нэг хөдөлгөөн өрнөхөд та яаж исэн бэ гэдэг ингээ асуунгууд бүгд нэг юм сонин сонин юмнууд ингээ яригдаа. Тэндээс зарим нэг нь бол зохиол дээр бол орсон байдаг тийм. Яг би түрүүн тэр нөгөө тэндээс ийм юм нөхцлүүд тавиад гэдэг дээр юу асан юм агнах. Улс төрийн кино хийхгүй гэсэн. Наа зөв тэгээ. Би улс төрийн ийм намын кино хийхгүй гэд. Тэгээд хэрвээ би хийх юм бол ямар нэгэн нам, улс төрч нэг ингээ түүхэн энэ гээд ихээр нь хэн нэгэн ингээд нөгөө бодит хүний тухай мухай те ийм юм хийхгүй. Дамаа 90-ад оны тухай бол бүр хийхгүй. Яагаад гэвэл эн чинь нөгөө нэг таних мэдэх хүмүүс нь бүгд одоо ингээ байж байгаа тий. Тэгэхээр ерөөсөө юм 100% түүх гэж хэзэж гарч ирдгүү маа. Бид нэр яг энэ хүн ийм байжээ гэдэг тэгэхээр нэг хүн наа чи тийм байгаагүй маа. Би мэднэ гэдэг ингээ тий. Энэ шиг хэцүү юм байхгүй тий. А хэрвээ зүгээр цаг үеийн тухай кино хийх гэж байгаа бол би тэр хоёр нэгэнд дамжуулаад зүгээр нэг хүний амьдралаар тэр цаг үе ийм өөрийнхөө гаргаж ирсэн дүрийнхээ биографи хийж болж байна. А тэрнээс шиш бол одоо ийм нам, тийм нам, ийм улс төрийн юу гэдэг тийм киног бол хийхгүй гэдгсэн. Окей. За өөрийг чинь ярьж байгаагаар хэдүүлээ яа гэд ингээд хийхээр болоод эхэлдэг. Тийм тэгж явж исэн. Гэтэ ер нь бол угаасаа анхнаасаа ч тэр хэлжсэн. Тэгээ нөгөө нэг ийм захиалгат бол биш ээ. Ер нь бол нөгөө бид нэр 1911 24 он ч гэдэг юм уу түүхэн цаг үеийн тухай кинонууд бол ингээ хийгдэд үлдсэн байгаа гэдэг. А тэгмүүд яг энэ 90-ад оны үетэй холбоотой яг энэ чухал одоо үйл явдал болсон үе ч юм уу бид нэр өөрсөө хийж үлдээгүйгүй байна гэдэг бол санааг бол айгүйх ярьжсэн л та. Тэгээд түрүүний ингээд ярьж шít та бол яг тэр үед өөрөө ингээд залуу сайхан насаараа яг тэр бүх үйл явдлыг хараад мэдээд хийжсэн хүн. Тэгээд одоо зохиол бид нар танд өгөөд танд за таныг энэ дүр тоглоулъя гэд ингээд санал тавиад ирж хахад танд ер нь ямар санагдчихсэн? Оо тий. Тэр гинтийн бөгөөд бас тийм. Яг би бол ер нь мэдэн. Мэдээж тэр үед тэр ороо босгоо тэр ёстой тэр үеэс одоо ч хүртэлж байдаг юм өгшүүлж одоо жаргасан тийм хүмүүс зөндөө байх. Одоо ч байх. Тэгээ яг тийм нэг хүн юм байна. Тэгээ би тэр үеийн намын дарга нар ч юм уу, тэр нэг газрын дарга марга юм уу, сайд майдын ерөнхийдөө төрсөн мэдхээс хамтарч юм ярьж үтсэн биш. Гэхдээ нэг ийм байх бол. Тэгээ ерөнхийдөө тэрийг бол гол юм чи одоо найруулагч жолоодж байгаа шүү дээ, тийм. Тэгээ би жолоодлогонд л ороод явсан. Тэрнээс одоо юм тэн дээр нэг айхтар одоо бодоод байсан тийм юм бол байхгүй. Та нэг ийм байх хэвээр юм болов ийм юм болов гэхээр нэр нь тийм байна. Тэрийг зөв болгочих юмсан гэж зүтгэсээр байгаад тэр кино дууссан. Тэгээд ер нь энэ кино өөрөө тэд загтсан газар майслаа гэдэг шиг тий. Тэр чинь нэг хүн бүх ингээ мэдээд байгаа хэрнээ бас ингээ дүрсжүүлээд юм дээр одоо кино болгоод ингээ тэр нэг үйл явдал болгоод харахаар хашаал өөр шүү дээ. Тэгээ гол нь тэр киноны одоо гол одоо юм чинь тэр сая найруулагч хэлдэг тэр их орон зай зүгээр шилжилтийн үед л чухам тэргээр одоо хэн нь хожиж хэн нь хожигдсон ч байдаг юм, хэн нь одоо тэнд ард түмэн яасан бэ гэдэг нь гол нь байдаг баг л та, гол нь тий. Тэгэд ер нь бол хэлэх юмаа бол гой тодорхой хэлсэн, зүгээр жирийн үзэгч тэр ингээд задлаад байдгүй жирийн үзэгч л одоо тэр айгу гой кино, сайхан кино гэдгийг та тий. Гоё их сайхан кино болсон, таалагддаг. Тэгээд ч одоо энэ олон телевизээр гарлаа дөө. Ер нь бол байсгаад байж идэг, гарч идэг. Манай одоо нэг зээ маань нөгөө үүдг чинь гарч ийн гэдгээр чинь энэ түгээмэл олон гарч ийн гэсэн. А олон гарч ийн гэдэг чинь өөрөө бас нэг цаанаа нэг юм хэлээд байгаа. Тэгээ кино бүтэхдээ бас нэлээд л одоо бас цаг хугацаанд орсон шүү дээ бид нар чинь. Тэр хугацаанд дуусгая гэжсэн маань ингээл хойшоо сунаа тий. Ажил руу болоод тэгээд би ер нь энэ кинон дээр би өөрийнхөө тоглосон зүйлийн найруулагчийн ажиллагаа айгуу гоё болсон гэж би боддог. Бас тэд чинь тийм одоо киноны одоо бүтцийг яг үнэндээ бол киног бас ойлгоход хамгийн дөхөм гоё тийм санаануудыг илэрхийлэх аргаа бас гоё олж би одоо баярлалаа гэж одоо тэр үед бас хэлжсэн, одоо ч бас баярлалаа тий. Би өөрийнхөө тэр тоглуулсан чинь баярлахаас илүү кино гоё их амжилттай болсон гэдэгт баярлж явдаг. Тэгж л ярих байна да. Кино ч бид нарт 2019 оны яг 8 сард бид нар дархан руу явсан чинь дархны нөгөө замыг холцсон шүү дээ. Бид нар чинь нэг юм замгүй болцсон. Тэгэнгүүт замгүй болох яагаад нөгөө удаадсан чи тэр болчихж байгаа байхгүй. Замгүй болсон чинь жүжигчтэй бид нэр одоо тийшээ аваачих асуудал маань хэцүү болоод бүгднгийн Улаанбаатараас ингээд галт тэрэгэн суулгадаг. Тэгээ галт тэрэгний плед болтгоо болж байгаа. Тэгээ би бүр сандаг байхгүй юу. Гавьяатад золбоо тахыг дархан руу авчрах унаа болтдгоо. Тэгсэн чинь ах нь нэг унаа олчлоо гэд ирсэн чинь ийм нэг ачааны том тэрэг үз тэрний зүгээр гөпэн нөгөө юунд кабинет нь суучихсан л ах дарханд бууж байгаа байхгүй тийм байдлаар нөгөө уран бүтээлчтэй авчирж оролцуулах. Тэгээд дээрэс нь нөгөө кинонд хэрэгтэй зүйлүүдийг авчирж бас чадахгүйсэн. Машинуудаа ерөөсөө тийшээ зөөж бид нар авчирч чадаагүй тий. Тэгээд энэ болгон чинь нөгөө бидний зураг авалт нь бас тодорхой хэмжээнд ингээл удаашрах нөхцөл бас бүрдүүлээлсэн. Тэгээ дунд нь бас завсарлаа дахиад Улаанбаатар хотын зураг гэдээ авсан гэдэг. Тэгсэн. Тэгээ одоо та хэлж ш нөгөө киног телевизүүдээр гаргаад байгаа одоо хүмүүс ингэ нээлттэй үзээд байгаа боловч бид нар киноныхоо нээлтийг бол хийж чадаагүй шүү дээ. Тэрийг бол тухайн үедээ ч гэсэн одоо хүмүүст бол хэлж исэн. Тэр бол нөгөө яг ковидын үед таарсан байсан. Театрууд ажиллахгүй ажиллаж ирсэн шүү. Үгүй 50% та байсан шүү. Ер нь бол ажиллахгүй байсан шүү. Тэгээ хүмүүс нөгөө тэгээд нээлтээ хийж чадаагүй. Тэгэнгүүт бид нар нөгөө онлайн нээлт хийгээд бид нар нэг одоо платформ дээр нэх гээд бэлтжижсэн шүү дээ. Тэгсэн чинь хамгийн гол нь өглөө нь ингээд тэндээс нь ингээд залгаад ихчээ уучлаарай танаа ингээд киног нээх боломжгүй болчлоо гэд. Яагаад гэдэг ингээд бүх юм бэлэн болцсон байх чинь гэсэн чинь дээрээс ингээд болохгүй гэсэн гээд дээрээс гэж одоо яг юу гэсэн үг бидний зөндөө юм бэлдсэн байгаа зэн ингээд. Тэгээ киногоо бариад нөгөө платформ дээр ингээд өгөх гээд явхаар шууд нэрийг хараад нөгөө киноныхын трейлерыг хараад манайх авахгүй гэд. Үгүй та нар киногоо бүтэн үзчихэл дээ. Энэ кинонд ерөөсөө тэр одоо хүмүүс төсөөлөхдөө нөгөө зориг гिचгээр тий зориг агсны тухай кино гэж шууд ойлгоодсэн шүү дээ тий. Тэр бол айгүй хэцүү байсан. Одоо бол хүмүүс нөгөө доторхыг үзсэн болохоор ерөөсөө тийм айцгүйгээр бол айгүй сайн үзсэн. Тий. Гэтэ ер нь бол эхлээ зориг гэж нэртэй байгаагүй тий. Үгүй над дээр бол одоо зоригоор ирсэн. Зоригоор л ирсэн шүү. Зохиол бол ингэсэн. Эхлээд бол бид нар нэг зохиолчоор бүтэн бичүүлсэн байж байгаад продюсерүүд ийм юм бай гэж бичүүлсэн чинь Аа, за, тэгтээ ер нь найруулагчтай үзүүлэх хэрэгтэй байна гэ. За, тэгээ найруулагчтай үзүүлсэн чи за энэ юм чинь дахиад засагдах нэ гэд. За, тэгээ нөгөө анх бичсэн хүн маань засгааргүй болоод тэгээ дахиад бид нар нөгөө зохиолч Эрднийг урьж авчираад, Эрднаа маань орж ирээд, тэгээ ер нь бол ингээд зохиоллын бүрэлдэхүүн аягүй удаан үргэлжилсэн, тий, зохиол. Олон хүн дамжсан. Тийм. Тэгээ хамгийн сүүлд бол ер нь бол яг тэр диалогууд дээр ер нь хамгийн сүүлийн эцсийн цэгийг хатгасан юм бол найруулагч өөрөө л одоо тэр зохиол дээрээ бүр нэлээ чамбаа асуусан. За, тэгээд тэр кинон дээр Тархан хотын иргэд маань бол бидэрт маш их тусалсан. Тэгээд тэдэртээ бол маш их баярлалаа гэдэг бол бид нэр одоо боломж олтвол аягүй сайн хэлж байгаа. Тэгээд таны дүрийг бол бүр анх миний санаж байгаа найруулагч аль хэзээний сонгоцсон байсан. Ерөөсөө өөр хинтэй ч ягаагүй, би энэ хүнийг гээд Зохиолоо ботцсон байгаа шүү гэд шууд ингээд нөгөө хэлсэн олон байсан. зохиолч нар дамжаад яаж байхдаа нэг юу байсан шүү дээ. Магна ахыг бүр хамгийн түрүүнд сонгоцсон. Гол дүрээч сонгоогүй байх та. Тэгээд за наад нэг юу Энд чинь нэг ийм хүн байгаа шүү гэх. Ийм хүн шүү гэх. Яг би бол нөгөө киноны үндсэн шугамыг ингэж бодсон юм л та. Бид нар нөгөө анх продюсертэй уулзаад тэгээ энэ киногоор юу хэлэхийг хүсэж байгаа юм бэ гэдэг ингээд. Тэр 90-ад оны юуг авч үлдэн гэвэл бид нартэй энэ хроник нь айгуу жинхэнэ материалаа. Тэ, хроник нь. Бид нар уран сайхныгаар яг юу хэлэхийг хүсэж байгаа юм бэ гэд. За, тэгээд нөгөө нийгмийн шилжилт буюу одоо энэ бидний өнөөдрийн байгаа энэ улс төрийн хандлага, энэний тухай бид нар дурах хэрэгтэй юм байна гэд. Тэгэхээр бид нар чинь ингээд нийгэм шилжинэ гэдэг чинь зүгээр л нэрээ солих биш л юм байна л да. Тэгэхээр бүхэл бүтэн нийгмийн харилцаа, оюун санаа, урлаг, соёл, хандлага, хүмүүжил, ерөөсө бүх юм. Тэгэхээр энэ чинь ерөөсөө юм цөөхөн жилд шилжчихдэггүй юм байна л да. Ингээл одоо ч гэсэн бид нар шилжилт ингээд явагдсан жил байгаа. Дуусаагүй л байгаа, 30 жил ингээд явагдаад. А энэ хооронд яадаг вэ гэхээр энэ шилжилтийг одоо ийм удирдах нөхдүүд, тэ, эрх мэдэл бүхий хүмүүс нь тэ, энэ яг энэ шилжилтийн үед энэ хүмүүсийн гатал орчдөг юм байна л да. Ер нь бол тэгээ энэ тухай ингээд кино хийя гэд, тэ. Тэгээ одоо нөгөө Магна ах чи одоо гол нөгөө зураг зурдаг. Гол дээр зураг. Тэ. Тэр гол дүрийн залуу чи хэлээд байгаа шүү дээ. Хүн хизээ хаана хэн болж төрхөө сонгох эрхгүй. Тэр бол яста бурхны зурсан зураг байдаг баг. Гэтэ миний зургийг бол бурхан зураагүй гэдэг. Тий. Тэр зүтээ эхлэхдээ тэгэж эхлээд хэн зурсан бай гэсэн чинь манай хүн зураад Зураад. Ерөөсөө бүх хүний амьдралыг зураад, энэ ингэж амьдрал, энэ энэс дээшээ гарахгүй, энэ энэс доошоо орохгүй, ингэхгүй тэхгүй. Тэгэхээр бид нар одоо яг энэ шилжилтийн үед эрх мэдэлтнүүдэд энэ амьдрах хувь тавилангаа зуруулчаад яваад байгаа юм биш үү? Ер нь хичээгээл байдаг, ажиллаад хөдөлмөрлөө байдаг, хичээгээл байдаг. Гэтэл бидний ингээ балансыг айл хизээний ингээд тохируулсан, энэ энэс дээш гарахгүй, энэ бүлэг хүмүүс бол энэ хавьдаа ингээд ингэсийгээд амьдраад дуснаа гэдэг ийм эрх мэдлийн план дотор яваад байгаа юм биш үү дээ гэдэг, те. Үндсэн одоо би гол агуулга нь бол тэр штэ. Тэргээ ч гэсэн постэр дээр бол би тэд аягүй сайн гарсан, тий. Тэр нэг улаан хавцар зурцсан байдаг гээ. Тэр нөгөө нэг та лагер дээр нэг зурдаг штэ. Ингээ хүмүүсийг ингээ зогсоочоо. Тэр аягүй удаан зураг авсан, тий. Тий. Тэр найруулагч бол тэр аягүй их бодсон. Тэгээд яг бодсноо авах гэж аягүй их яасан баг. Энэ хүмүүс гэл нөгөө хүмүүсийг хөдлөхгүй яг ингээл байна. Ер нь бол тэр саяны хэлдэг юм л дээ. Тэгээд зураг. Бурхны югаар явна шүү гэдэг шиг одоо бид нар зарим үед нэг тийм увайгүй бурхнуудын зургаар орчвол явж байгаа шүү дээ. Зөвхөн өөрийгөө бодсон тийм нөхдүүдийн зурганд ороод шүү дээ. Үгүй, манай кино өөрөө тэрэндээ орсон шүү дээ. Зураг аваад тахсан шүү. Замын хуулаа хийсэн. Бид нар тэгээ ярьж байсан шүү. Энэ хажууд нь игнэ хийж байгаа бол энийг хуулах ямар хэрэг байсан бэ? Тэрийг тавьтал гэдэг. Бид нар чинь Тэгээ тэрнээс хойш 4 жилийн дараа тэр зам ашиглалтанд орсон шүү дээ. Бид нар бүр киногоо аваад дуусаад. 10 сард зураг дуусна гэдэг төлөвлөгөөтэй хүмүүс дараа оны 4 сард зураг дууссан. Зураг дууссан шүү дээ. Тэгэхээр тэр хооронд бид нэг зүгээр л манай кино групп гэхэд амар хохирол амсч байна. Тэгэхэд энд зүгээр л нэг зодоон байж идэг шүү дээ. Тендрийн менежер тэр тэндээ байж доор нь хүмүүс зүгээр тэр чинь ингээл анхныхын чинь нөгөө нэг бүр сүлдээ юу атсан нэг хоёр яваал нэг дугуй сольдог мөлтөч гинөө. Бүр тий айгу тэр бүр амар хэлчдэг. Тий. Тэгээд дараа нь киногоо нэг арай гэж дуусгаад гаргах гэсэн чинь Дээрээс нь юу юм гэсэн нөгөө зурганд бас орчиж байгаа. Зурганд орсон. Тэгээ бид нар чинь нөгөө схемэнд орчиж байгаа. Энэ нь ингээ энийг бол Энэ гаргаж болохгүй. Ингэхгүй гэдэг. Юу зоригоо угуу гарахгүй гарах. Нөгөө нэрийн барыг сонсоод тэр трейлерыг хараад за энэ ерөөсөө яг тийм юмны тухай өгөх гээд байгаа юм байна ч гэдэг юм уу. Тийм юмнууд бол байсан. Та кино үзэж байгаад одоо буцахаар таны одоо өөрийн тоглосон гэхээс илүүтэйгээр ер нь киноны хамгийн их таалагддаг хэсэг юу гэдэг вэ? Тий, ерөөсөө айгу юу штэ. Жоох юм шиг хүнд бол одоо тэр чинь жижигхэн юмар л үзүүлчихсэн юм. Тэр нөгөө мөнгөөр нөгөө нэг юм нөгөө доллар ингээд доллароос л асуудал үүсдэг тий. Тэр чинь тэгээ олон юм ярина л да, цаашаа бол тэр юугаараа ингээд задлуул. Гэхдээ л ингээд зүгээр ингээд гоё харьцаж болж байгаа ш, гадны нэг хүнтэй харьцаа зүгээр маркны асуудал дээр л ингээд асуудал үүнэ доллар. Тэгэл тэр нь бүр өөрийнх нь амьдралыг бүр тэр гэрээ орон өөрөөсөө бус тэр айл өрхийг бүр өстой тэ ихийн юун дундгаагаал сэтгэлийн зовлон дундгаал аавын бүр хэдэн насаар юм юунд даваачаал. Тэгэд би нэг гоё юм байдаг хөө. Тэр юунаас гараад ирсэн ч гэсэн нэг тийм ургуур биш гарч ирчээ. Тэгээд ажил олох гээд ингээд яваад байдаг тийм ээ. Гол дүрийн. Тэгээд энэ зориг гэдэг юм дээ үгнийхаа тэр өөрийнхөө тэр нөгөө одоо нэг хүмүүсийн нэг зориг нөгөө зориг биш. Энэ чинь сэтгэл санаа нөгөө хүний юунтай холбоотой юм байна гэдгийг тэгээд тэрнээс ойлгол. Тэр үндсэн юм тэр хиний тоглосон тоглолтын дээр дүү бол бас сайхан тоглосон уу? Тэр нь бол маш сайн тоглосон. Маш сайн тоглосон шүү. Ер нь тэр манай ялж гисэн тий яах юм байхгүй тийм ээ. Тэр манай кастинг бол үнэхээр гарахаар. Тэр дөрүүд нь бол айгүй гоё тэгж наалцсан сайхан бүтээл болсон гэж бодож байгаа. Бид нар чинь нөгөө ялтыг нөгөө залуухан багшийн дүр тоглуулахын тулд зохиол дээр яригдчих эхлээл тэр хүнийг турааж эхэлсэ. За одоо ингээд та турах хэрэгтэй. Бидний хоолнд оруулаад. Бүр ингээд бид нар зохиол яриа сууж ижил нөгөө хүн тусдаа хоол иддэг хөрх яг дэглэмийн хоол идэл. Гэхдээ үнэхээр сайн турсан тий. Бүр нөгөө дүрдээ зориулж болвол айгүй сайн өөрчлөгдөж чадсан. Тэгээ киног ингээд ярих юм бол яг тэр найруулагчийн шийдлүүд бол үнэхээр бас их олон байгаа. Надад болохоор би тэр хэсгийг үзэх болгонд уйлдаг байхгүй юу? Нэг хэсэг байдаг. За. Бүр ингээд зүгээр үзлэг дээр үзсэн ч уйлна, ер нь өөр хаанч үзсэн ер нь тэр хэсэг уйлаад идэх байхгүй. Нөгөө нэг манай нэг хулан одоо Маша нөгөө яг түрээсийн байрнаасаа хөөгдөж гараад борон дотор уйлаа зогсож байхад нь ялт нөгөө охинтойгоо ирээд нөгөө ингээд шүхрнийхэн доор ингээд тэрвэд авдаг хэсэг байдаг шүү дээ тий. Тэрний хөгжим бас бүр үнэхээр гоё манай Доноо л хөгжмийг бас их гоё хийсэн. Тий. Тэгээ тэр хэсэг үзэхээр нэр ингэсэн одоо хүртэл тэгээ уйлаад байна. Тэр хэсэг бол их гоё. За тэгсэн чинь би одоо нэг юм тухайн үедээ ингэж бодохгүй юу? Бас тийм туршлагатай ч продюсер биш байгаа шүү дээ би. Тэгэл найруулагч, зураглаачийн талаас юу хүснэ? Энийг хийх ёстой юм байна л гэл ингээл ойлгоцсон. Тэгсэн чинь нэг өдөр эднэр одоо тэр нөгөө рекетрүүд маань нэг юм машинаар явдаг шүү нэг юм. Тэр чинь Москвич тий. Москвич. Тэгээ тэгсэн чинь нэг тийм машин унаад ингээ хотын гудамжаар ингээ явна гэсэн чинь найруулагч улаан машин гэдэг байгаа хгүй улаан. Одоо яг кинон дээр улаан л байгаа л да тэр машин. Тэгээ бид нар хайгаад болсон чинь ийм цайвар цэнхэр өнгөтэй яг тийм машин болсон. Олсон машин. Улаан л гэдэг эднэр ерсэн. Улааныг л ингээ улаан машин дээр явна гэд. Тэгээ би ч юм болохоор зураачтай асууд үгүй зураг авах талынхыгаа л буддаг ч юм уу те зураг авах талдаа ингээд будчих гэж хуулга муулга наагаад ч юм ингээд тэгвэл тэр чинь ингээд ийм бүгэлэт машин байгаад байгаа шүү дээ. Улаан л машин явах хэрэгтэй гэл ерөөсөө бүр яг улаан дээрээ тэгээ нөгөө машиныхаа хүнтэйгээ яриад за таны машиныг бид нэг улаанаар будаад бүхэл бүтэн машиныг будганд оруулах гэдэг аахгүй. Оруулаад зураг авчаад таны машиныг буцаагаад цайвар цэнхэр болгоод өгье. Гэлээ. Тэгсэн чинь нөгөө нь бүр гайхаа юу яриад байгаа юм та нар ч тийм байхгүй гэд. Гэхдээ эцсийн хүчид яг зөвшөөрөөд одоо л кинон дээрээ тэр машин улаан өнгөтэйгээр гардаг. Тэгээ бид нар бүтэн зөвхөн тэр хэсэгт зориулж машиныг улаанаар будчихлаа. Тэр чинь одоо тэгсэн чинь одоо тэр хүн буцаа цэнхрээрээ будуулаагүй. Улаанаар явж идэг шүү дээ. Одоо улаанаараа тархиндаа байдаг. Тэгээ тэр хүн айгүй гоё нэг юм зураг авахулдаг машин болгоцсон мөлий. Хүмүүс ингээд юм хуучны ингээд зураг авахулдаг машин. Тэр хүн ч гэсэн одоо айгүй гоё тийм юм нэгдсэн биз дээ тий. Одоо ингээд машинаа яа энэ чинь кино анх одоо тийм кинонд их улаан байсан. Магадгүй өөр юм тагаад үгүй таны машин өнгө нэг минут будаж болно шүү дээ наадах чинь. Тийм өнгөтэй байсан. Бид нар эргээд тэр цагаан цэнхэр болох мөнгөний бол төлцсөн шүү дээ. Тийм. Гэхдээ хамгийн гол нь Тэр чинь хот руу бид нар явуулах боломж байхгүй. Дархандаа нөгөөх нь айгу боломжгүй, одоо тэр үйлдэлүүдийг дахин хийгээд ах бүх юмны нөөцний жоохон асуудал болоод исэн. Ер нь бол яг одоо ингээ ахиад үзэх хүмүүст бол би энэ киноны диалогийг бичихтэй бүгдийг подтексттэй бичсэн. Бүр бүгдийг нэг ч үг орхилгүйгээр тэрэн дээр хүртэл магнаах нөгөө бас нөгөө сураалаа болоолаа гэдээсэн яасан сурч чадахгүй цэрэгч яваарай чи гэдэг. Цэрэгч явах шийтгэл. Тэгээд ардын хүүхд бол цэрэгт ингээ гоё дугуй аялаад явдаг тий. Тэгэхээр ингээ юм том нарганы өмнө чи сурч чадахгүй бол цэрэгч яваарай чи гэх шийтгэл болоо л да. Тэгээд тэрэн дээр чи нөгөө гарч ирээд холонтой ярихдаа зонтыг барьсан байдаг шүү дээ. Дарга. Эхлээд аргадахтаа тий. Тий. Тэгээд нөгөө юу чиний хүүхд биш юм уу гэсэн чи зонтгоо аван суугаад ирсэн тий. Тийм тэгэнгүүт за илүү сууч ингээд нөгөө хүүхдээ загнаад аваа яваад өгдөг. Дараа нь тэр хүн холонг тэр юмаа нүлгэж яхад яг өөр дөрөө зонтгоо барайл яриад би ингээд нөгөө чиний юм гэж мэдэхгүй. Тий. Тэгэхээр нэг тий цаанаасаа нэг юм нөгөө өөртөө анхаарсан л хүмүүс байх гэдэг юм. Эцэг нь шир алдаг бол. Тэгээ нөгөө хүүн тэгдэг штэ би ааваа би нөгөө нэг ПМ-ний үйлдвэрт гүрүүшиг хиймээргүй ингээл уйлаад иддэг нөгөө. Тэр бас л яг тийм хандлага байгаа байхгүй. Өчнөө юм болоод ах чинь зүгээр л би тийм юм хиймээргүй ингээл уйлаад иддэг нэг тэр. Тэгээ тэн дээр бол Бат Эрдэнэ бүр яг тэр нэг юуны айл хөвгтэйсэн тий. Тэр чинь бол одоо шинэ залуу жүжигчтэй сонгож авсан шүү дээ. Таны хүү тоглодог. Яг нэг юм баян айлын бүр нэг юм эрх. Манайрын тэр нөгөө манайр чи Поропон дээр бол өвөр Монголд байсан шүү дээ. Өөрөө байхгүйсэн шүү Монголд. Тэндээс явсан зураг нь амар зураг ирсэн байхгүй. Бүх. За энэ бол өстой шууд юм байна гэд. Аа өстой нэг Аа тий нөгөө юм өөртөө явуулсан зураг нэг юм костюм юмс бүр яг нэг ингээс утсан зураг авсан. За энэ яг баян айлын нөгөө тэр яг байна. Тэр харц марц юм чихмэх нэг хөрпсдэгж дэлдээсэн мөртлөө нэг юм. Багийн чинь бас нэг зургандаа жахан найруулагч мэсээс жахан зэмлэл аваал тий. Чи нэг та наадах чи тий. За сандчаад манай заалцтай. Өөрийгөө тэгээд хүн чи яхан юм хийж байгаад өөрийгөө голдог, тэндээс голсон ч гэсэн хүнээс юм яагаад ирэхээр сурдаг тий. Тэндээс бас юм их сурсан байх гэж боддог байхгүй тий. Тэгээд яг үгээр нэг хэцүү шүү дээ ингээд би нэг аав нь гэхэр чинь охин за би хүүгээ бол тэгээд их зандраад игжсэн бол байхгүй. Амьдрал дээр ялал. Тэгээд нэг юу ярих гэхээр уртаас нүд нь ингээд яг л нэг тий. Тэгээд нөгөө хэсэг дээр гараад нөгөө юм утгаа болохоор өөр болоод байгаа байхгүй юу. Тэгээ нэг юм айдастай хүүхэд. Тэгсээ тэрнийх нь юугаар ингээд ихсаар байгаад сүулдэ 5 цаасныхаа үнцээр бас арай өөр болоод байгаа шиг байна л да. Тэгээ сүулдэ тэр сурж байгаа юм маань үзэгчид яаж за ийм биш эний чи одоо амьдралаа цаашаа ингэж зур тий өшөө томоо харин тий. Тэгээ чи энийг би баг шүү. Манай кинон дээр нэг айгүй онцгой дүр байдаг. Хүмүүс бол тэр дүрийг үзээд энэ ямар зөвүүн юм бэ гэдэг нэг дөлөөгийн дүр. Дөлөө чинь болохоор одоо найруулагчийн нэг ангийн бас жүжигчин боловч яг уран бүтээл орохгүй айгүй үзсэн байсан шүү дээ тий. Дөлөөгийн тухай яриач. Манай дөл удрах манай ангийн хүүхэд яг амьдрал дээр бол бүр тэр хариуцлагын туйл амнаас нь хараалын үг ер нь энэ амьдрал дээр хэд гарсан юм мэдэхгүй. Тэрийг бараг тоолцохоор бах. За нэг дөрөв гарсан ч гэдэг юм. Тэгэхээр айгүй тийм ёс зүйтэй хүн байхгүй. Тий. Тэгээ тэрийг нөгөө шоронгийн хоригдолтой ингээ тий авцаа. Тэгээ манайр эхлээд өөрөө яагаад чи намайг ингээд ийм дүр дээр авч байгаа ингээд үгүй яагаад авч болдгүй ингээ тэгсэн чи өөрөө юунасаа их айсан л та нөгөө бараг 20 жил шахуу ингээд кино мэнод ороогүй те тэнгүүд чи надад шууд ийм надаас бүр ийм тэс эсрэг ийм дүр өгчлөр би одоо надад нэр гэдэг. Тэгээ манайр амар хичээсэн шүү дээ бүр. Үнэхээр хичээсэн. Хичээснийхэн ч үр дүн бол үзэгчдэд бол аягүй савирсан те бүр. Тэгээ манайр амар ухаалаг байгаа байхгүй юу? Ингээ нөгөө өөрөө бас бие бариад нь шүү дээ. Тэгэхээр тэр гол дүрийн залуучууд, малуучуудтай айгүй гоё найз байгаа л ах нь Ой, хүүти юм авчих уу, авчих уу гэдэг ингээд нөгөө өөрийгөө суллах гал тэр хаваар ерөөсөө бүх хүнд айгүй care хийдэг те, ингээд айгүй халамжтай. Тэгээ манай Дөлөө бол оюутан байгаа юм маш мундаг жүжигчин байхгүй. Би тэр материалыг мэдж байгаа юм чинь. Тийм учраас Тий, тэрнээс тэр амьдрал дээр хэн байх намаа байхгүй. Тэр хүн ийшээ орох боломжтой тийм материалтай гэдгийг мэдж байгаа болохоор тэгээ авсан. Тэгээд ер нь бол ингэж Дөлөөгийн ингээд зураг олтон дээр нэг юм хэлээд нүдний хөдөлгөөн яг хүн чинь өстэй. За яг ингэж те. Гоё ингээд нүдний хөдөлгөөн. Тэр айгүй гоё байдгийн. Тий. Гоё ярьж бас нүдээр их нүд их гоё. Тэр нөгөө сүүлд нөгөө сононгоор ялаа алдаг хэсэг байна. Тэ, Дөлөөгийн тэр хэсэг. Ер нь бол Дөлөөгийн хэсгүүд бол айгүй үнэхээр тэр кино, манай кинон дээр бол үнэхээр том хүмүүст бол цоо шин бас юм дүр болж гарч ирсэн. Тэр хамгийн анхны одоо кинон дээр байгаа тэр хэн Бүрэнбаатар гэртээ ирсэн чинь гэрт нь аав нь машина заах гал тэгээ таарлдсан шүү дээ. Үүдэнд таардаг. Машины үүдэнд таардаг. Тэрэн дээр бүр ингээд яг юм театралны тоглолдог байхгүй юу? Тий. Юу анда хамаа мамаа гэдэг ингээд. Тэр бид нар чинь бүр амар тоглолдог шүү дээ. Яг анх мотор тэр чинь Дөлөөгийн анхны мотор дуурсан зураг нь байхгүй юу? Тэгээд чи яаж тоглоод байгаа юм бэ ингээ юу наа чи юу вэ жүжиг юм юу? Битээ ингээд зүгээр ингээд дар зүгээр маш энгийн бэ гэдэг ингээд бүр болтгүй тэгээ буугаад одоо тэр кинон дээр байгаа шүү дээ. Тэгээ би бүр сүлдээ чи яагаад байгаа ингээд яагаад миний үгийг авахгүй байгаа. Чи зүгээр л хэлдэ өө. За юу байна да гэл зүгээр л ингэлдэ. Яагаад чи ингээд юу байна да тэр гэж мэгээд байгаа юм гэсэн чи. Хөшөө би одоо эсрэг дүртэй ингээд би чи нааг ингээд ерөөсөө юм тоглох боломж өгөхгүй байна гэж ингээд би тэр чинь бас тэгээ дараа нь одоо ингээд нөгөө киногоо үзээд өгдөг байхгүй. Тэгээ манайр чи нөгөө даруулсаар байгаад тэгээ зураг дуусахад манайр тэгдээ. За мэдхгүй би ч одоо гаруй намайг ингээл амар эсрэг дүр давсан л гээл тэгсэн мөртлөө яг зурганд орохлоор зүгээр л байж гэх нэг зүгээр байдаг эсрэг дүрд л орчих шиг боллоо гэд. Тэгээ дараа нь киногоо үзчихэд би тэр ихнийх тэр чиний үгэнд орохгүй би бүр яаж орохгүй ингээд би л ганцаараа нэг юм хийхгүй бус нь амар сайн байгаад байгаа юм шиг санагдаад бүр ингээд чамайг хэлсэн ч гэсэн өсгөө тоглолтоо өсгөөд исэн ингээд зөөрөөд исэн. Тэгээ тэрийгэ хараад тэгсэн. Тэгээд Зориг кинон дээр надад одоо бас нэг сайхан юм байдаг нь нэгэнт одоо би дарханд ингээд ганц л кино хийсэн дарханд. Би ч өөрөө дарханд бас 10 жил төгссөн шүү дээ. Дээрэс нь одоо миний багш Эч Орлогийн Нямгава гэж урлагийн гавь сэтгэлтэн найруулагч дархны театрын ерөнхий найруулагч байсан. Тэгээ Гарын 5 хоруу гэж кино бол манай багшийн анхны кино байдаг дарханд хийгдсэн. Тий. Тэгэхээр одоо ийм юм хийдч тохиогоо байлээ. Дээрэс нь би бас цаг үеийн хувьд 80-ад он руу яваад орчлоо тий. Яг тэр Гарын 5 хоруугийн юу руу яваад орчлоо. Тэгэнгүүт объект сонголтон дээр тий. Бид нар Гарын 5 хоруугийн гудамжийг авдээ. Одоо тэр тий хуучин. Тий, гол дүрийн Зориг киноны гол дүрийн айл нь Гарын 5 орооны шагдрын юм хоёр нэг гудамжны баруун зүүн өнцөгт байдаг. Гэтэ энийг зориуд бол сонгоогүй. Нөгөө хойшоо би тэд гэр хороол руу яваад эхлээд манай зургийн дарга сонгоцсон байсан те нэг айл. Үгүй тэр чинь ингэсэн хэд хэдэн бүгд хойшоо нилээн яваад. Тэгээд хэдэлээ өндөр газар гардсан шүү дээ. А Баатар хоёр гардгийн жишээлөө. Тэгээ өндөр газар гараад тэг би болохоор ийм юм хэлдэг байхгүй. Хашаандаа цэцэг тарьсан, юм тарьсан айл, ийм арчаатай айл байх хэрэгтэй. Тэ. Тэгээ ийм өндөр дээрээс харъя гэдэг. Гоё мод зод дээр цэцэг. Тэднийх айгүй гоё ийм цэцэг тарьсан байсан байхгүй. Тэнгүү тэр айлыг гээд тэр айлыг сонгочихъя гээд. Тэгсэн чинь очисон чи тэр айл нь цоочтой. Завсраар ингээ хараад байгаа шүү дээ. Энэ амар гоё айл байна гээд. Тэгээ хажуу талаас нөгөө айлаа олоо. Тэгээд зүг шууд очил зураг авах ингээд зөвшөөрөл аваад гуугаал бид нар нэх утахгүй энэ шүн зураг аваад туусна гэж хэлээд киноныхын чинь бас айгүй уддаг. Тэгээд тэр айл бол үнэхээр ажилсаг айл. Одоо ч бид нар нөгөө ингээд одоо уулздаг те тэр айлынхаа ингээд хүүхдүүдтэй хүртэл найзалцсан. Тэнгүүд тэд нэр үнэхээр ажилтай, арчаатай, өстой мундаг айл байсан тэр. Тэгээд мотороо дуурахтаа Гарын 5 хоруугийн объектын дээр дуургаад нэг автобусны будлаас бууж ирээд шагдар хэн хоёр хувин бариад алхдаг шүү дээ. Нэг юм динж байгаад байдаг. Тийм динж байд. Тэндээс эхлүүлээл. Мотороо дуугаргаал, за багшийнхаа объектын дээр дурах чиг гэл. Надад одоо тэр киноны хамгийн гоё дурсан чинь тэр гарын 5 орооны гудамжинд бид нар бүр байрлаж автлаа шүү дээ. Тэр бүр тэнцэж ичнэ чоноо. Тийм, нэлээх онсон тэр. Тэгээд тэр объектын дээр Тэн дээр хаа бүр энэ дээврээ одоо айл нэг солигддог штэ, үе одоо 80-ад оны айл байж байгаа, дараа нөгөө хүүхд нь ирээл тэр нөгөө машин шинэ зараал яадаг хэсэг болсон чинь дээврийнхаа ингээд юу н өөр өнгөтэй юмар байна гэж байна чи. Тэгээ бас тэр юм гүйцэлдүүлэхээ бас явсан. Гэхдээ арайч бас дээврийнх нь бас тэр автанг бас соличоогөө. Манай нөгөө айлын ах маань нэр нь орж ирдэггүй. Нөгөө айлын ах маань Арч гэн. Тэгсэн чинь нөгөө айлын ах бол анх ингээд зураг аавна гэдэг чинь амар хямсгартай. Яруугаар. Нөгөө амар ч цэвэрч ингээд айгу ажилсаг айл. Тэг юу яана гэдэг аа мэдхгүй дээ, одоо би мэддгүй юм да. Тэр гаал. Манай эхнэр л мэддэг юм да. Гэсэн эхнэр нь бүр амар найрсаг хүн ороод ирж байгаа байхгүй. Оо за маа гэдгс чи. Эхнэр хэцүү гэд бүр хэцүү биш байхад нь ингээд хэцүү Хэцүү болгоод. Тэ. Би бол ах нь бол мэдгүй. Ах нь бол мэдгүй. Аа мэдгүй дээ. Манай эхнэр бол бараг зөвшөөрөхгүй хахад. Гэл тэгсэн эхнэр өө сайн байцгаана хүүхдүүдээ цай цөв юм уу гэдэг чи. Манай хүн хэцүү шүү, харагдаж байгаа шиг биш. Үгүй. Өөрөө бүр яагаад чи тийм хүн биш байгаа чи ах өөрөө л ингээд шууд хэлчихгүй ингээд. Тэгээд тэр чинь нөгөө доторх айлаа өөрчилчихөж байгаа шүү дээ, нөгөө ингээд тавилга мавлага оруул тавиад тэгээд ах бол ингээд байгаа л зургийн туршид л ерөөсөө байгаад тэгсэр нэ ингээд байж бол бид нар тэргээр юм хайгаал түнчгнээл тэгэл найруулагч уурлахаар нөгөө зураач мараач бүгд гүүгээл ахаар гэл амбар авахал энэ үү гэл ингээд өөрөө олоо гаргаад ирдэг, аюу хөөрхөн. Ах чи эхлээд ингэсэн. За яах вэ тэгээ одоо авдаа гэл бид нар бүр ингээл за ахын учрыг олмоор байна. Нэг гайгүй юм авчираад өнөө орой суугаад жоохон 100 муу татаад те нэг хайтайхан яриад ахыг жоохон зөөлөхгүй амар ааштай хүн байна. Тэгэл юм хүм авчираад за ах та ингээд сайхан нэг 50% татаад би бүр огт амсдаггүй шүү дээ. Бид нар бүр яа. Нэг пүтээ ингээд а тэгсэн ах харин нөгөө гудамжныхын тэр хавийнх нь хүмүүс сонирхоо танад кино авч байгаа юм уу гэ. Тэгээ байсагаал нэг 2 3 хүн оруулж ирсэн. Оруулж ирсэн. Харуулсан. Тэгээ эхлээд нөгөө кино мэдгэллэр дээр тэгэл зураг авч яхад. Тэгээ эднэр ингээл тэгэхгүй хэзээ дуусах юм бэ одоо ингээ өөрөө болохоор ингээ гайхуулаад байгаа ингээ хүмүүс оруулж ирээд. Тэгсэн мэтлээ ингээ ярианд нэг тийм ингээл манайд зураг аваалах юм шүү дээ. Хэзээ дуусах юм. Хэзээ дуусах наача. Ингээл тэгсэн ерөөсө 2 хоноо л ирсэн чинь ах бол бүр өөрөө манай киноны зураач зургийн дараа болцсон. Яг ингээд нөгөө зураглаач битээ хоёрыг ингээл хараал. За энэ яг уурлаад эхэллээ гэх юм. За нөгөөд чи энэ хоёроос өмөрөд эхэлж авч. Тэгээ ясна зураач нэрээ дуудаад бүр ерөнхий зураач болсон. За шаа тин нааш бодо нааш нөхрөө тэр за найруулагч чинь нэг тийм юм яриад шүү. Одоо нэг шүү. Тэрийг хийгэр тэр цаад амбарт байгаа. Амбарт нэг тийм юм байгаа гэсэн. Тэгсэн чи тэр нөгөө нэг яг чагсаал болдог зураг аваад ингээл би тэр бүр мартахгүй байхгүй. Тэгсэн чи нөгөө декраца засаал ингээл ясан чинь. Эх үдээ гэлсэн. Энэ кулис хөрнөд чи бүр орцсон. Зурагтай амтын гүн биш та. Одоо нөгөөх нь яг нэхэл орилж гашхраал энэгээр бөө юм болно гэд. Тэгээ ах гараа явцсан. Тэгээ яаж хагаад за эхлэх болж шүү тэр гэсэн чи. Яаж гараа одоо гэсэн чи төмөр уцаар зурагтай. Одоо яг нэхэн гэд. Тэгээ шахаад өгöd. Маа энэ одоо нана 50. Тий одоо яг чи загнуулна шүү. Нэхэн гэд нэг юм зурагтай амтын хийсэн. Амтын байхгүй гэд. Тэгээ тийм гоё ахтай. Би тэд анх ороход тийм хэцүү юм байсан чи сүулдэ бүр өстө бид чи одоо ингэ тэг гэд. Тэгээд манай кинон дээр бас яг зорж ирж оролцсон маш олон жүжигчид байгаа. Тэгээд тэр ах эгч нартаа бас бүгдээр нь бас их баярлалаа гэж бас хэлмээр байна. Тий. Одоо бүгд ингээд нөгөө яг л цаг хугацаатай гэж ирчээл нөгөө цаг хугацаа ингээд сонгох ч юм уу тэр болгон дээр бас нэлээд бид нарыг ойлгож бол ажилласан. Манай зураачийн баг бол бас их олон хүний бүрэлдэхүүнтэй бас их ачаал авч ажилласан. За хотын зурган дээр ч гэсэн бид нар маш олон хүмүүсийн тусалцаа дэмжлэгтэйгээр тэр 90-ад оны үйл явдлуудыг авсан. Тэр хамгийн нөгөө яг Сүхбаатарын талбайн жагсаалыг авах бол биднэрт маш их хэцүү байсан. Яагаад тэгэхээр тэр чинь олон хүнийг оролцуулах хэрэгтэй. Тэгээ бид нар ногоон фон татж агаад одоо графикаар хийсэн гэсэн үг шүү дээ тэр талбайгаа. Тэгээд тэр одоо зурган дээр бол тэр хүмүүс бүтэн өдрийн туршид Цаг заваа зарцуулаад ирж оролцсон тэр хүмүүстэй ч гэсэн бүгдээрэнд нь баярлалаа гэдгийг бас ингээд далиндуулаад нөгөө киноныхоо өмнө бас ингээд хүмүүстээ бас хэлмээр байна. За, одоо бид гурвын нөгөө ярилцах цаг дуусч байгаа. Тэгээ одоо үүний араас бас өмнө нь үзээгүй байсан хүмүүсээ, үзсэн хүмүүс ч гэсэн магадгүй бидний яриан дундаас тэр нь юу байсан болоо, тэрийг нэг олоод харъя гэж дахиад үзэх байх гэж бодож байна. Тэгээд хамгийн сүүлд та хоёр маань ер нь яагаад Зориг киног үзэх ёстой вэ гэдэг шалтгааныг өөр өөрсдийнхөөрөө бас тодорхойлж хэлээч ээ гэж хүсье. За, түрүүн ингээд хэлсэн кино бол өөрөө үндсэндээ ингээд бидний зургийг бурхан биш, бидний ингээд дэргэд байгаа тий эрх мэдэлтнүүд зураад байгаа юм биш үү? Бид нар ер нь бол энэ одоо ингээл сонгуулдаг штэ. Энэгээр бодиттой харж болдог. Бид нар горил будаагаар саналаа өгчдөг тий. Уже энэ яг энэ зурган дотроо яваад байгаа. Бид нар өөрсдөө тэгэхээр нэг юм өөрийнхөө зургийг өөрөө зурах зоригтой бай гэдэг кино штэ. Зориг гэдэг нь өөрөө тий. Зураг зорих юм л. Тийм зоригтой бай гэдэг. Энэ адилхан эх орны эрхэн одоо жишээ нь шинээр үзэж байгаа хүмүүст бид нэр одоо ингээ бүх юма тайлбарлах бол утгагүй л да. Гэхдээ хамгийн сүүлд манай гол дүр байцаалт өгдөг штэ. Би ингээд намайг одоо яам энэ яг би одоо ингээ бүх юмыг ингээ хэлэх хэрэгтэй гэхэд тэгэхээр нэг камер ухраал төрийн долбоо орж ирээл тэ нэг кадр тэ. Тэгэхээр тэрний аккорд нь төрийн дууллын төгсгөлийн аккорд гэдэг байхгүй. Зоо гэдэг яг ганцхан аккорд л та. Тэрийг ингээ сонсоод хүн төрийн дуулал гэж хизээч ойлгохгүй ганц аккорд болохоор тий. А гэхдээ бид нар яг тэгж ажилласан байхгүй. Энэ хүн ойлгохгүй намаахгүй. Наа чи яг юм ганц аккорд төрийн дуулалын төгсгөлийн аккорд байж байгаа хэвээр ганцхан аккорд. За гэдэг ингээл бариад гараач гэдэг юм ингээд. А тэр нь болохоор бид нар энэ одоо төгсгөлд хамгийн гол мессеж өгж байна. Ингээ өөрөө өөрийнхөө зургийг зурах зоригтой бай. Хүн болгон өөрийнхөө зургийг зураа тэ. Тэгээ тийм болохоор энд ингээд хүн болгоны далд ухамсарт хамгийн хоногшин үлдэж ингэж бахархал төрүүлдэг зүйл бол төрийн дуулал. Тийм болохоор бид нар төрийн дуулал явуулах нь хаашаа. Тэгээ төрийн дуулалын ингээ хамгийн гол аккордыг барьчаа гэдэг ингээ одоо тэр бодол сэдлийг л ингээд бүр маш хоногшуулж үлдээхийн тулд бид нар ингээл хөгжим, дүрс, тэр нэг далбаа, амаалбаа ингээл бүгдийг хамж аваал тэгэл гол дүр одоо хин хаана ингээд өрхөндөө өөрөө сонгох эрхгүй ч хэрхэн амьдрахаа ингээд өөрөө ингээд сонгох зоригтой байх хэрэгтэй мэрэгтэй гэдэг энэ рүү аваачаал. Тэгэхээр бол юу гэж хэлэх гээд байна вэ гэхээр та өөрийнхөө зургийг ингээд өөрөө зурж өөрийнхөө амьдралыг өөрөө цэцгэлүүлж, өөрөө сонгож тэ амьдарч ингээ хамт л амьдрах хэрэгтэй. Хин нэгний зургаар амьдарч болохгүй гэдэг л кино. Тийм учраас та ямар зургаар явмаар байгаагаа киног үзэж бас бодох. Тий. За, баярлалаа. Магнаа. Миний хувьд бас яг найруулагч гэж шүү дээ. Би одоо санал нэг байна гэж. Өөр юм ажлаар хэлгийч гэж хайшиж кино өөр нэг л кино гэдэг. Нэрээ өөрийнхөө сонголтыг л хийх хэрэгтэй юм аа гэж л хэлэндээ одоо өөр балга. За, миний хувьд бол энэ киног өөрөө үзэхээс гадна залуу үеийнхэнтэй хоош хооштой их сайн үзүүлээрэй гэж бол олон хүнд бол одоо хэлмээр байна. А үзэж байгаарай. Тэгээ тэн дунд хэрвээ та эргэлцсэн, сонирхсан зүйл байвал магадгүй та тэрийг илүү л авшруулсан судлуул та тухайн үеийн тухайн мэдээллийг илүү их бас авах боломжтой шүү гэж бас хэлмээр байна. Тэгээд энэ киног өнөөдөр яриад суух боломжийг хамгийн ихэнд гаргасан одоо Пунсаа төвшөө баяртаа маш их баярлалаа гэдгийг хэлье. Тэр хоёр маань энэ кино хийх тухай санаачлагыг гаргаагүйсэн бол өнөөдөр бид нэр энэ кино хийгээд энэ киноны тухай яриад суухгүй байсан. Тэгээд мэдээж энэ киног бүтгэхэд маш олон хүний дэмжлэг оролцоотойгоор бид нар энэ киног бас та бүхэндээ хүргэх энэ одоо үеийг хүртэл явсан байна. Тэгээд тийм болохоор тэдгээр бүх хүмүүстээ бүгдээрэнд маш их баярлалаа гэдгийг бас хэлмээр байна. За, харин энэ нэвтрүүлгийг үзэгч олондоо орон даяар хүрэхэд дэмжин ажиллаж Монгол кино дэмжин ажиллаж байгаа. Динг Фарма, Кера Магниста маш их баярлалаа гэдгийг бас хэлье. За, нэвтрүүлгийн төгсгөл би хоёр зочинд бас бэлэг өгөх юм аа. За, манай нэвтрүүлэгт Denk Pharma-гийн хамт олон маань бол дэмжин ажиллаж байгаа. Тэгээд тэр дундаа бол одоо энэ Kera Magnesium гээд бүтээгдэхүүн маань дэмжин ажиллаж байгаа маа. Тэгээд энийг би кино уран бүтээлчдэд бэлэг болгох өгөхдөө бол хувьдаа бол их баяртай байгаа. Яа тэгэхээр энэ бүтээгдэхүүн нь шинээр гарсан. Тэгээд кератин болон магнийг хамтд нь ингээд шингээсэн бүтээгдэхүүн байна. Өмнө нь бол бид нар магныг дангаар нь ууж байдаг гэсэн бол кератинтэй энэ бүтээгдэхүүн болохоор бид нарыг оюуны их ачаалттай болон биеийн их ачаалттай байгаа үед зүрхний болоод тархины үйл ажиллагааг дэмждэг. Тэгээд богино хугацаанд эрч хүчийг нэмэгдүүлдэг. Ер нь бол ядаргааг ялна гэсэн уриатай бүтээгдэхүүн билээ. Тэгээд ямар ч төрлийн одоо шингэн бүтээгдэхүүнд хутгаад уучиж болдог юм бүтээгдэхүүн байгаа. Тэгээд энэ бүтээгдэхүүн болон за энэ денкийнхэн маань бол нөгөө энэ бол нэлээд денкийнхэн хувьд бол алдартай бүтээгдэхүүн, одоо дархлааг дэмжих дээтэй бүтээгдэхүүн. За, үе мөчний одоо хамгаалж сэргийлж явах одоо витамин болон за тэгээд төмөр болон фолын хүчлийг одоо зажлаад байдаг энэ витаминыг бэлэг болгох хэлсэн байна. За, тэгээд бидний дэмжиж ажиллаж байгаа хамтран ажиллагчдаа маш их баярлалаа гээд та хоёрт эрүүл энхийг хүсээд бас бэлгээ гартуулъя. За, баярлалаа. За, баярлалаа. Айгүй хэрэгтэй юм байна. Нэвтрүүлгийн туршид хамтдаа байсан үзэгч та бүхэндээ маш их баярлалаа. Монголын кино урлагийн зөвлөл TVS телевиз хамтран цувралаар бэлтгэн хүргэж байгаа Монгол кино нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарт бид нэр Зориг уран сайхны киног онцлон та бүхэнтэй уран бүтээлчтэй хамт яриаг өрнүүллээ. Энэхүү нэвтрүүлэг маань 2020 оноос хойш хийгдсэн, үзэгчдэд хүрсэн 10 киног бид та бүхэндээ цуврал болгон няман гариг болгоны орой онцлон хүргэж байгаа. Өнөөдрийн нэвтрүүлгийг бэлтгэхэд бид нартэй дэмжин ажилласан Denk Pharma, Kera Magnesia маш их баярлалаа. За, одоо ингээ бүгдээрээ нэвтрүүлгийн дараагаар Зориг уран сайхны киногоо та бүхэн хүлээн авч үзээрэй. Дараагийн нэм гарагт эргэн уулзъя. Түр баяртай.